Монгол Улс Ерөнхийлөгчид хоёр өдөр өнөөдөр хавдар суудлын үндэсний төв мөн хавдар төвчтөн судлалын үндэсний төвд ажиллаа. Коронавирусын голомтод үсэд эмчилгээ хийж байгаа нөхцөл байдал болон хавдрын эмчилгээ дээрэгдийн дараглаажуулалтын явцдаа танилцсан. Ингиж нөхцөл байдалтай танилцахдаа цар тахалтай гардан тэмцэж байгаа эмч эмнэлгийн ажилчдад мөнгөн урамшуул олгох болж энэ асуудлыг засгийн газрын хурлаанд оруулж байгааг дуулгасан юм. Хавдар судлалын үндэсний төв эмнэлэг дээрээ өвчтнүүдэд дархлаажуулж биеийн байдлыг нь хянаж байна. Энд дархлаажуулалт 26-ны өдөр эхэлсэн, өглөөний 10 цагаас оройн 20 цаг хүртэл ажлын болон амралтын өдрүүдэд төлөвлөгөөний дагуу тарьж байна. За одоогоор биеийн байдалд нь сөрөг өөрчлөлт гарсан өвчтөн алгаа. Файзер бол яг Америкийн нэгдсэн улс Германд үйлдвэрлээд гаргахтаа 43,000 туршилт хийсэн юм байна. Тэрний 3% нь 3.7% нь хавдартай улсад. Ингээд тий илүү бас туршилтанд орсон болохоор бусад вакцин гэж хавдартай хүн туршилт ороогүй юм. 500 орчим идэвхтэй эмчилгээнд явж байгаа өвчтөн Монгол улсад байгаа. Тэгэхээр бид нар бол энэ нэг бол хуваарлтын хийгээд өнөөдрөөс бол Баянзүрхт үргийн 26-14 дөрөвдүгээр хорооны хорт хавдрын хяналтын иргэд олоод эргэжтэй шилжүүлээс суулгасан ийм иргэдийг олоод вакцинжуулж эхлэх байгаа. Хавдар судлалын үндэсний төвд байнгын эмчилгээд 500 гаруй өвчтөн байдаг. Тэдний шаардлагатай эмчилгээ үйлчилгээ хүрэхэд зарим асуудал тулгарч байгаа. Энэ үеэр ерөнхий сайдад эмнэлгийн удирдлагыг танилцуулж шийдэж өгөхийг хүслээ. Цахилгаан шүтний асуудал байгаа байна. Тоног төхөөрөмжтэй холбоотой асуудал байгаа байна. За энэ бүх асуудлыг одоо засгийн газар өнөөдөр бас эмчилгээний байнгын өдөр юм. Бид нэр болж байгаа одоо төсвийн тоцтгол болон зохицуулалт хийх боломжтой үүнийг Ерөнхий сайд өнөөдөр мөн халдвар төвшин судлалын үндэсний төвд ажилласан. Энэ үеэр тус төвийн захирал цар тахлын өнөөдрийн нөхцөл байдлыг цаашдаа хэрхэн яаж өөрчлөгдөх талаар тархвар судлаачдын дүгнэлтэд харьцуулж танилцууллаа. Харин ерөнхий сайд өнгөрсөн хугацаанд мөн цаашдаа цар тахалтай тэмцэж тэргүй үегнээд ажиллаж байгаа эмч нараа засгийн газар урамшуулахар болсныг дуулглаа. Цаашид энэ халдварын тархалт нэмэгдээд ирэхэд хавтлаа тодорхойлох за эмнэлгийн тусламж өвчлөгөө үзүүлэх энэ цаг хугацаа оройтх учраас хүндрэх нас барах магадлалууд улам нэмэгдэнэ. Энэ тархалтын өндөр тархалтаас хойш 14-с 28-гийн хоногийн дараа одоо хүндрэлүүд нь илэрдэг, нас баралт нь гардаг ийм одоо онцлогтой байдаг. Салбарын энэ 2230 эмч ажилчтай тус бүр 1 сая төгрөгийг замун эрдэмтэн дэмжлэгтээ тус бүр 500 мянган төгрөгийн нийт 2.8 төгрөгийн урамшуул олох асуудал эцсийн газраас шийдвэрлэж байгаа маа гэдэг бас хэлэх гэж ирсэн. Эмч нарыг урамшуулах шийдвэрийг засгийн газрын маргаашийн хуралдаанаар шийднэ. Нийтдээ нэг удаагийн урамшуулалт 2.8 төгрөг шаардлагатай юм байна. Улсын хурал эрүүл мэндийн салбарын хуульсын орчныг боловсруулах